Зовгон жилийн жилд наадмын дараахнаас тариаланчид эрт ургацын ногоогоо хурааж 7 дугаар сарын сүүл 8 дугаар сарын ихээр хүнсний ногооны үнэ хямдарч нийслэлчүүд төмс хүнсний ногоо килограммыг нь 500-аас 800 төгрөгийн үнэтэйгээр тариаланчдын гар дээрээс нь худалдаа авдаг байсан. За тэгвэл энэ жил нийт нутгаар гандуу байгаагаас тариалангийн бүс нутаг болох Сэлэнг Төв аймагуд ургац залджээ. Зүүнтэй холбоотойгоор өнөөдрийн байдлаар ногооны өргөтгсөн худалдааны төвүүдээр төмс килограмм 1200-аас 1500, сонгон, манжин, байцаалгаван 1500-аас 1600, за Монгол сармис 25,000-аас 50,000 төгрөгийн үнэтэйгээр, зарим помидор 2500-аас 5,000, өргөс тэмэх 6,000-аас 8,000 төгрөгийн үнэтэй борлуулагдж байна. Түрүү жилийн муу үетэй харьцуулахад зарим нь бараг 2 дахин үнэтэй байгаа хүнсний ногоог цаашдаа хямдрах уу гэсэн асуултанд тариаланчид гандуу байгаа учраас хүнсний ногооны үнэ хямдрахгүй, харин ч бүр нэмэгдэх төлөвтэй байна гэсэн юм аа. Их гандуу байсан. Одоо ер нь ямар байна? Одоо ер нь гайгүй л болж байна. Аль аймагаас ирсэн бэ та? Сэлэнг аймагаас ирсэн. Сэлэнгэд энэ жил ер нь хэр байв? Зондоо их гандуу л байлаа. Бараг 7 сар гарч ирлээ бор орч шүү дээ. Таны хувьд яг хичнээн төрлийн ногоо тариалж байна. Би нэг 4-5 төрлийн ногоо тарьж байна. Сэлэнгэд бас их гандуу байснаас тариаланчд ургацаа алдаад байна гэсэн мэдээлэл байсан л да. Танай тэр аваар ер нь энэ байдал хэрэг вэ? Энэ жил яхаа үер ороод мөндөр зөндөр ороод яхан таарахын л байна. Гарц их тааруул байна. Ногоо үнэтэй байна. Өдөөд ер нь ногоо жоохон хямдардаг шүү дээ. Тэгсэн одоо 1200 гэдгийн төмөс жишээлбэл харин тийм ээ яхаа ургац муу болохоор л гарцсан муу байгаа юм чи. Хорхоо ус хэрэг. Хорхоо ихтэй. Энэ жил хорхоо айгүй их гандуу болохоор айгүй хорхоо ихтэй. Одоо ингээд иргэдийн дунд нэг хүлээлт байгаа л да. За Монгол ногоо гарсан жоохон хямдрахаар нь авандаа гэсэн хүлээлт байгаа даа. Ер нь ногоо хэдийгээр хямдрах вэ? Энэ жил өстө бараг хямдрахгүй хаа гандуу байгаа болохоор ургац их муу байгаа, тарав байгаа. Одоо 7 сарын дундуураас л нэг бороо орж эхэлж штэ. Одоо манай Сэлэнгийн хинч одоо ногоогоо юу ятсан байх хэвээр штэ. Тэр үчээс ачаад борлуулж авах хэвээр тэгэхэд их л бага орж ирж штэ. Ямар сайнтай гамтаач гэсэн одоо юуны ногоонуудаа хөрөх гээл ингээд яваад штэ өдөр ч тэгэл. Яг өөрөө чи хувьд хаана ногоо тариалав? Энэ жил ер нь зүү хараад ирж байна даа. Зүү хараад гэсэн жоохон услгаатайгаар л явахгүй бол байхгүй урахгүй байна. Тэгээ талбайтайгаар манай дөрөвөрсөн талбайтай газрууд бол ургаагүй шүү дээ ихэнх нь. Чаашаа Сэлэнг рүү ч гэсэн голын хажуугаар л ургасан юм байгаа шүү дээ. Өсөө бол урнах ургаагүй шүү дээ. Ургац нөө гандуу байгаагаас ихэнх нь ургацаа алдаад гэж байна. Танай хувьд ер нь ургацаа алдсан. Муу алдсан шүү дээ байхгүй. Тий. 40-60% нь алдсан шүү дээ. Ерөөсөө одоо цөөхөн үлдчих шүү дээ. Одоо энэ ч нэг хаврынхаа бас нэг тариалт маралт хийсэн тэрнийхээ мөнгөг л олж явах хүсэл ингэ зүтгэж чинь түүнээс бол тий ашиг машиг бол байхгүй болсон. Тийм худалдаа авах чадвар хэр ах шүү байна. Байхгүй. Их муу байна. Муу байна. Ерөөсөө тэр өнгөрч жилийнх нь бүр байхгүй шүү дээ муу. Өнгөрч жил чи бол нэг машин ногоо авчраад зогсоход бол тэгээд захихаа авчаад байдаг гэсэн чи ячиж. Энэ жил бол нэг өдөртөө нэг машин бөөндө зардаг тийм бас байхгүй болсон. Тий. Заавал одоо бид нар чи нэг хоёр хонжээж явж штэ чинээс. Яах вэ тэгэл. Ер нь тааруудаад ихтэй ургац энэ жилийн хувьд бол. Түрүү жил танайх ер нь хэрэг ургац авч юу? Өнгөрсөн жилүүд бол гайгүй шүү дээ. Өнгөрсөн жил бол бас гайгүй байсан. Энэ жилиг бодвол сайн буухгүй энэ жил. Энэ үйл бол одоо үнэтэй л ногоо идэх байх. Тий. Ногоо сайн гарахгүй байгаа юм чинь. Гарцсан муу болохоор яаж хямдхан идэх вэ? Хямд ногоо идэх харахгүй байна шүү дээ. Энэс гаднаас хорхоо их идсэн гэж яриад байна. Гамтай холбоотой л да. Гамтай болохоор тэгж байгаа шүү дээ. Энэ дуулахад энэ жил улсын хэмжээнд 381.6 мянган гаат үр тариа, 15.1 мянган гаат төмс, 8.5 мянган гаат хүнсний ногоо, 23.2 мянган гаат тэжээлийн тармил, 28.6 мянган гаат тосны ургамал, 1 мянган гаат жимс-жимсгэн нийтдээ 458 мянган гаат тариалалт хийж 498.5 мянган тонн үр тариа, за үүнээс 477.6 мянган тонн улаан буудай, 166.5 мянган тонн төмс, 102.1 мянган тонн хүнсний ногоо, 46.6 мянган тонн малын тэжээл, 22.8 мянган тонн тосны ургамал, 4 мянган тонн жимс-жимсгэн тус хураан авах зорилтыг төвшүүлж тариалтай байсан юм а. За гэсэн ч өнгөрсөн сард салбарын сайд нь аймагуудын удирдлагуудтай хийсэн цахим хурлын үеэр хит талалтын улмаас нийт нутгаар гандуу байгаагаас үүдэн ургацынхаа 40 гаруй хувийг алдаж болцшгүй урьдчилсан тооцоо гарч дотоодынхон хүнсний ногооны хэрэгцээгээ хангаж чадхааргүй нөхцөл байдал үүсээд байна гэсэн юм а. Зүүнтэй холбоотойгоор 8 дугаар сарын 18-наас хойш ургацын урьдчилсан баланс гарсны дараа дотоодынхон хэрэгцээ бүрэн амтахын тулд хэдийн хэмжээний хүнсний ногоо улаан буудаг хаанаас импортлохоо шийднэ гэж салбарын яамнаас нь
мэдээлээд байгаамаа. Тод мэдээнд уянга ширүүлцэх.